Үндэсний их баяр наадам хийхгүй гэсэн маргаан сошиал орчинд хүчтэй өрнөж байна. За 10 тэрбум төгрөгийг наадамд зарснаас цар тахлын эсрэг ажилдаа зарцуулахыг шаардсан сэтгэгдэл олон байгаа юм а. За тэгвэл улсын хурлын нэр бүхий гишүүд баяр наадмыг 8 за эсвэл 9 сар хүртэл хойшлуулах санал гаргажээ. За хойд хөршө ялтын баяраа Япон олимпийн наадмыг хойшлуулж болж байхад за цар тахлын онцгой үед наадам ба нэг удаа ухраахад гимгүү гэж байна. Мөн засгийн газар онцгой комисс ямар ч шийдвэр гаргасан эрүүл мэндийн байгууллагын саналыг үндэслэх ёстойг гишүүд онцоллоо. За эрүүл мэндийн яамнаас халдварын тохиолдол өдөр бүр 2000 давж нас баралт нэмэгдэж за нөхцөл байдал хүнд байгаа учраас энэ жилийн үндэсний их баяр наадмыг үнжиж гэдэг саналыг гаргаад байгаа. За харин түүхэн ой тохиож байгаа энэ үед баяр наадмыг үнжих ус халдварын тохиолдол буурсан үед 8 дугаар сард хийх боломж байгааг улсын их хурлын гишүүн Сүхбаатар хэллээ. За гэхдээ шийдвэр гаргахтаа эрүүл мэндийн салбар тэр дундаа эрдэмтдийн саналыг сонсох нь зөв гэдгийг тэрээр хэлж байна. Тэгэд энэ наадмыг бол би 8 сар гэж яагаад хэлж байгаа гэхээр ер нь бол яг хоо олон юм ингээд хавчигдаад 8 сард бол хүмүүс яг хоо тэр намрын ажил мэжлэгээ явууд. Гэхдээ бид нэг 6 сарын энэ хүн цохилтыг нэг тисч гараад 7-р сард энийгээ баттагчвал монголчууд байна да тийм ээ. Тэр хүмүүсийн яриад байгаа Монгол үндэстэн тусгаар хотнол үндэсний өв соёлын вакцин болвол Монгол үндэстний наадам юм гэж. Наадмын дараачаас дахиад халдвар тархах юм бол үндэстний эмгэнэл болно шүү дээ. Нөгөө үндэсний тусгаар хотнол үндэстний өв соёлын вакцин биш. Харин эсэргээрээ нөгөө жинхэнэ вакциныхаа үр дүн үүсгэсэн ийм шинжлэх ухаанч биш болоо явчих. Инхээр эрүүл мэндийн эмнэлгийн нөхцөл байдлаас хамаарч шийдэгдэх ёстой асуудал. Тэр тусмаа өнөөдөр одоо би өнөөдөр ярьж байгаа биш. Миний одоо ихтгэл хүмүүжлэл юу гэхээр энэ саналыг эмч эмнэлгийн ажилтнуудын байр суурийг сонсох юм бол судлаачид энэ одоо олон нийтийг хамарсан юм баяр цэнгэл зугаа цэнгэний арга хэмжээнүүдэд боловлуулаач хэл гэж байгаа шүү. А тэдний дуу хоолой харамсалтай нь их тод сонсогдохгүй. За угын 6-р сарын 15 гэхэд вакцины үр нөлөөгөөр халдвар буурна гэж тооцоолж байсан ч энэ хугацаа сунаж сайн үрдүн 7-р сар гарсаар харагдахыг эрдэмтэд тооцоосон. За одоо бидний өмнө энэ жилийн баяр наадмыг өмнөх жилийн шиг үзэгчгүй телевизээр явуулах. За эсвэл 8-р сар хүртэл хойшлуулах. За эсвэл бүр цуцлах гэсэн сонголтууд байна. За энэ тал дээр улсын их хурлын зарим гишүүдийн байр суурийг сонирхлоо. Мэдээж хов хүний хувьд наадмаа хийчмэр. А үнэхээр нөхцөл байдал амаргүй болоод тийм одоо мэрэгжлийнхний хувьд дүгнэлт гарах юм бол би бол ямар саналтай байгаа гэхээр орон нутгийн одоо буюу аймагуудын наадмын 8 сар лөө хийгээд за ямар ч байсан нэг 7 сарын 11 12-нд нэг нээлттэй хийгээд мөн үү бас Монгол төр ардын өсгөлийн бас 100 жилтэй хэдийгээр одоо цар тахлын энэ амаргүй нөхцөл байдал бол олон иргэд маань гэртэй байна уу зусландаа байна уу тэгээд л өнгөрөөж таарна. Тэ. Тэгээд нэг ширээ засаад бас нэг баяр наадам болж юм та. Гээд ингээд нэг үз харах юмгүй. Тэ мэ? Ингээ байж ямааргүй аахгүй. Нэг наадмаа хараад, нэг бөхөө хараад, нэг морныхоо тоосыг хараад. Нийг нэг үлэхэд одоо олон иргэд маань энэ чинь эрүүл мэндээс гадна сэтгэл санааны дархлаа бас цуг унгамааргүй. Монгол үндэсний баяр бол монголчуудын бүгдийн нэгтгэж яадаг төв соёлыг илэрхийлж яадаг тэрийг харчаад омогшдог ирчүүч авдаг ийм сайхан баяр юм аа. Нэг л зүйлийг бодох хэрэгтэй шүү дээ. Хүн ер нь эрүүл байх нь чухал юм уу? Наадам тийм чухал юм уу? Амьд байх нь чухал юм уу? Эсвэл тийм морь уралдуулах нь чухал юм уу? Тийм учраас одоо тэр иргэдэйгээ эрүүл байхын тулд л одоо ажиллах хэрэгтэй байж шүү дээ. Тийм учраас наадам тэмдэглэхээс илүү иргэдийнхээ эрүүл мэнд ам насанд нь анхаарал хандуулж иргэдэд хайрласаа тэр наадам бол яах вэ те амж явбал болвол тэгээд дараажлын наадмыг үзэх л байл гээд. За эрүүл мэндийн яамны санал болон бусад нөхцөл байдлыг үндэслэн ирэх 7 хоног гэхэд баяр наадмыг хийх хэсэг шийдвэрийг эцэслэн гаргана гэсэн тав байна. За засгийн газрын тэргүүний хувьд халдварын нөхцөл байдлыг харж байж наадмын асуудлыг шийдье гэсэн байр суурьтай байгааг их сурвалжууд хэлж байлаа. Цаг хөтөлбөр 28